За холбоотын төмөр замыг хийх нь бол эдийн засгийн хувьд бол үнэхээр ач холбогдолтой. За энийг хийхгүйгээр бол энэ өмнө нь бидний наан барьсан нэг 1.4 тэрбум долларын төмөр зам бол одоо өөрөө ямар ч ашиглахдахгүй өрөө шиггүй байгаа л да. Тэгэхээр би энэ их хурлын дараагаас асуух гээд байгаа шүү. Өмнө бид нар энэ нүүрсний холгаагаар шалгалт хийгээд явж байхад л үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр нууц тамруулж ягаад баган гэрээ хийсэн. Тэр нь бол нэг компанитай шууд гэрээ хий гэсэн үг биш. За энэс болоод одоо өмнө нь гэрээ хийсэн хүмүүс шалгагдаад шороо оронд ороод явчих ш. Гэтэл одоо энэ тогтоолын 2 3 4 дахь залтуудыг нэг хараатах та. Бид нар их хурл одоо сонгон шалгаруулт хийж явах шиг л шийдвэр гарч ийн да. Тэр компанитай гэрээ хий. Тэндээ санхүүжүүл гэдгийг зааж өгсөн биз дээ. Бүр нэгс компанийн заагаад өгсөн их хурлаас. 3 дээр суур бүтцийг эзэмшиж байгаа хятадын компанитай гэрээ хий. За 5 7 компаниас санхүүжүүлээ гэж. За дөрөвт нь бол нэг компанид ингээд жилд 20 сая тонн нүүрсийг одоо шууд гэрээ хий гэдгийг ингээд их хурлын тогтоолоор бид нэр зааж өгч дээ. Тэгээ ийм их хурлт ийм тогтоол гаргаад явахын зүг хэр оновчтой бол. Дараа нь мэдээж одоо энэ хизээ нэг өдөр бас энэ өмнөх хэрэгүүд шиг шалгагдана. Одоогийн Эрдэнэс 5-7 удирдлагууд тэр үед шалгагдах үеэр яг энэ манай их хурлын гаргасан тогтоол тэр хүмүүсийг яг аврах эсхийг нь би бол эргэлзэжил байна. Өмнө нь бол аюулгүй зөвлөлийн шийдвэрүүд гараад одоо тэгээд явсан ч гэсэн шууд гэрээ хий гэсэн үг байгагүй л дээ. Одоо бол их хурлын тогтоолоор бол шууд ийм шийдвэр гаргаа явах нь хэр оновчтой вэ гэдгийг би их хурлын удирдлагуудаас асуух гэж байна. Тэгэхээр техник эдийн засгийн үндэслэлийг бол маш сайн хийж гэрээ хийгэрээ. Одоо энэ шид засгийн газрын хувьд өмнө нь бол одоо энэ гашуун сухат чиглэлийн төмөр зам чинь Төмөр замын техник эдийн засгийн үндэслэл нь одоогоор Монгол хэл дээр орчуулагдаагүй явж байгаа. Гадаад хэл дээр. Тэр агуулгаараа дотоодын одоо аж ахуй хяналт тавьдаг аж ахуй нэгжүүд нь энэ техник эдийн засгийн үндэслэл нь Монгол хэл дээр орчуулагдаагүйгээс болоод хяналт тавьж чаддгүй. Тэрнээсээ болоод одоо энэ төсөл хэрэгжих явцд бол нэлээд одоо хүндрэл бэрхшээлүүд гарсан, дутуу ажлууд хийгдсэн юм зүйлүүд байгаа юм аа. Тэгэхээр техник эдийн засгийн үндэслэлийн одоо энэ холбогдох газрууд маш сайн одоо хянаж баталсны дараа энэ гэрээг хийж явах нь зөв шүү гэдэг ийм зүйлийг хэлэх гэсэн юм аа. За, Ганболт гишүүний асуултанд хариулъя. Нямбатар садруулах энэ 3 4 дээр яагаад энэ компани нэр заасан бэ гэдэг асуулт ирж байгаа шүү дээ, тийм ээ. За, энэ дээр тодорхой хариулт өгч. За, баярлалаа. Юу яасаа? Энэ би нэг хідэн бичиг өрөмт бас та хэдэд үзүүлээгээд авчирсан юм аа. Энэ миний хугацааг уралдаан даргалагч яах үгээр. Энэ 2004 оны Монгол хятадын хил бомтын дэглэмийн гэрээ байгаа. Энэ дэр нийтдээ Монгол хятадын хилэлж байгаа энэ 17 бомтын аль аль нь төмөр замын, аль аль нь авто замын бомт тохой гэдгийг тодорхойлсон. За дараа нь Монгол Улсын Засгийн газар Сангийн яам, зам дээврийн хөгжлийн яам болон Бүгдэн Петрод улсын хөгжил шинтглийн хорооны хооронд энэ хил томсон төмөр замын холболтын тухай харилцан ойлголцлын санам жижиг гээд тэгээ хоёр ийм хоёр царгаар харилцан зурж одоо байгуулахаар баригдсан гэрээ байгуулагдсан санам жижиг болгоцсон. За дараа нь би түр харуулсан юуны 2022 онд Эрдэнэс 5-7 мөн China Energy компаниудын хооронд ерөнхий хилцээрүүд байгуулагдсан байгаа. За энэ хилцээрүүд дээр бас ямар аргам дурдсан бэ гэхээр ерөөсөө нүүрс тогтвортой саяны 4-р залтан дээр байгаа тогтвортой худалт худалдаа авах гэрээ байгуулах 20 сая тонн нүүрс одоо жил болгон тогтвортой худалдаж авах ийм санам жижиг болон ерөнхий хилцээрээр ийм гэрээнүүд байгуулагдсан. Гол нь энэ асуудал дээр улс төрийн шийдвэр гаргаж их хурлын тогтоолоор баталгаажуулж ийж төрийн өмчит компани тогтоолыг хэрэгжүүлээ гэдэг энэ агуулгаар тогтоол 1-р орж ирж байгаа. За 2-р яагаад энэ хятадын талын компаниар гүйцэтгүүлэхээр асуудал яригдж байна вэ? Энэ яг хил томсон хэсэг дээрэ гэж байгаа. Тэгэхээр энэ дээрүүд нэг хэд хэдэн зүйл байгаа нь хоёр улсын хил томсон ийм төмөр замын бүтээн байгуулалтын ажил хийгдэн. За энэ нэлээн их бас инженерийн нарийн төвөгшил ихтэй зурагаар зурагдсан
ийм төмөр зам баригдах байгаа. Дээр нь хоёр улсын хилийн болон бусад байгууллагуудаас олон зөвшөөрлүүд гарч ирэх. За нөгөө талдаа энэ хоёр байгууламж нь хоёр хилийнхээ хоёр талд байгаа төмөр замын одоо үндсэн бүтээцүүл нэг л ийм бүрдэхүй хэсгээс бүрдэх учиртай учраас одоо бүгдэн татард уусын төрийн өмчөд China Energy гэдэг компаниар бид нар гүйцэтгүүлээ гэдэг саналаа тавиад айлын тал уг асуудлыг хүлэн зөвшөөрсөн. Төлбөрийн нөхцөлийн хувьд бол аптек хэрэглэхгүй бид нар борлуулсан нүүрснийхээ одоо зардлаас буцааж эргэж энэ бомбын төмөр зам дамсан бомбын төмөр замын зардлыг бэлэн одоо төлбөр тооцоо хийя гэдэг ийм асуудал байгаа. За юутай холбоотой зам тээврийн яамнаас бол техник эдийн засгийн үндэслэлийг босруулах тендер зарлаад тендерт нь төмөр замын 2 дугаар товчоо гэдэг компани шалгарсан байлээ. Нээлттэй тендерт энэ компани одоо ажил зургийн ажил болон техник эдийн засгийн үндэслэл босруулах ажил яг ийд дунд хийгдээд явж байгаа. Хоёр талдаа нэг компаниар хил тамсан төмөр замын бүтээн байгуулалтынхаа техник эдийн засгийн үндэслэлийг нэг компаниар гүйцэтгүүлж байгаа гэдэг ийм шалтгаан нөхцлүүд байгаа.